这几年来，我们大学分类。Тус сургууль нь судалгаа чиглэлтэй их сургуулиуд Тайванд ихээр гарч ирсэн сургуулиуд юм. Би олон төрлийн сургуулиудын том өөрчлөлтийг харсан. Тэгвэл National Chung-Sin их сургууль надад маш сайхан сэтгэл төрүүлсэн. Тус сургууль шал өөр урамсгал бүтээсэн. Би яагаад тэгж бодож байна вэ гэхээр энэ сургуульд суралцсанаар хөгжих маш сайн чадвартай болсон байгаа. Chung-Sin их сургууль нь дэлхийн хамгийн том сургуулиудын нэг юм.Анх 1919 онд байгуулагдсан Тайваны үндэсний хамгийн хуучин сургууль. Ганцхан судалгаагаар чиглэсэн том их сургууль юм. Чунсин их сургууль боловсрол хөгжсөн 90 жилийн түүхтэй сургууль бөгөөд Тайваны хамгийн шилдэг шагналуудыг авч байсан гэдгээрээ онцлогтой. Боловсролоор дэлхийд маш их хувь нэмэр оруулдаг сургууль гэж хэлж болно. Тус сургууль бол өвөрмөц сургууль бөгөөд маш их түүх уламжлал, ёс заншлыг агуулсан байдаг. Мөн түншлэн Тайваны төвийн хамгийн шилдэг сургууль бөгөөд хичээлийн зорилго нь залуу оюутнуудыг оюун ухааныг дэмжих, шинжлэх ухааныг нь хөгжүүлэх харилцах чадвар болон хамтран бүтээх зэрэг олон чадваруудыг хөгжүүлдэг. Дэлхийн хараатай нийгмийн асуудлыг харилцаатай байдаг гэдгээрээ онцлогтой.Миний бодлоор энэ сургууль хэд хэдэн философийн давуу талтай мөн түншлэн хүн төрлөختн бидний суур баг нь эрдэм боловсрал бид маш чухал бүтээлийг хүндэтгэх зэрэг олон сайн талуудыг энэ сургуулиас бий болж авсан. Хүн төрлөختнийг баяжуулах бидний зорилгоуд болон Chung-Sin их сургуулийн оюутнууд тэдэнд тохирсон үүргээ олж авьяасаа хөгжүүлж сургуультай хувь нэмэр болж дэвшилтэд судалгаа хийж байна.Улс орны үндэснийг бий болгох бөгөөд нийгэмд маш сайн эрэг хандлагыг бий болгох зорилготойгоор энэ хүс сургалт суралцж байгаа маа. Энэж байхдаа хүний нийгмийг хамгаалахыг зүтгэх болон сургуулаа улам өргөжүүлэх болон зөвлөх холбоо байгуулж олон улсаас эрдэмтэн докторуудыг илсүүлж Chung-Sin их сургууль нь дэлхийн хамгийн шилдэг сургууль болох зорилгод хүрэх ёстой тул Chung-Sin их сургууль нь хамгийн том зах зээлд өрсөлдөхүйцэх хоёр мэргэжлүүд болох биотехнологи, тогтвортой хөгжлийн технологи.Гэсэн чиглэлүүдээр сургалтаа явуулдаг. Энэ хоёроос гадна тус сургууль өөр дээд эрдэм шинжилгээний төв байгуулагдсан. 8 их сургууль нэгт зорилгод нь байгаа бөгөөд хөдөө аж ахуй болон уулуурхайн их, техник технологийн их сургууль, урлагийн их сургууль, шинжлэх ухааны их сургууль, хөдөө аж ахуйн үйлдвэрлэл болон сэтгэл судлалын шинжлэх ухааны их сургууль, менежментийн их сургууль, хууль зүй болон эдийн засгийн их сургууль, мөн тус сургууль нь биотехнологид маш сайн танигдж байдгаараа онцлогтой юм. Ялангуяа хөдөө аж ахуй болон үйлдвэрлэл, малын эмэн бүтээгдэхүүн, эрдэм шинжилгээний нөөц зэрэг нь сургуулийн үндсэнтэй зайлшгүй холбоотой юм. Тус сургууль нь газар тариалангийн болон мал үйлдвэрлэлийг дэмжих бөгөөд шинжлэх ухааны их сургуулийн болон хөдөө аж ахуйн их сургууль, үйлдвэрлэл, сэтгэл судлалын шинжлэх ухааны их сургууль, хөдөө аж ахуй болон уулуурхан их сургууль, техник технологийн их сургууль, мал эмнэлгийн их сургууль зэрэг салбаруудад маш өндөр туслалцаа үзүүлж, хөгжүүлэх гэж тэргүүлж яваа сургууль юм. Доктортой хөгжлийн технологийн хувьд Chung-Sin их сургууль нь гамшигын аюулаас урдчсан сэргийлэх програм болон нарийн техник, эрчим хүчний хэмнэлттэй гэрэлтүүлэгт улсаас тэргүүлж явдаг. Одоогоор техник технологийн их сургууль болон шинжлэх ухааны их сургуулиуд байгаль орчныг хамгаалах технологи, гамшигын аюулаас урдчлан сэргийлэх технологи, дэвшилтэд үйлдвэрлэл технологи болон нарийн боловсруулах технологи маш гайхалтай амжилтанд хүрсэн байгаа.Chung-Sin их сургууль өргөлж багийн бүтээлийг боловсронгүй болгодог төдийгүй улсынхаа рекордыг одоогоор тогтоосон байгаа. Сургуулийн судалгааны үр дүн нь том шинжлэх ухааны номонд бичигдсэн байдгаараа онцлогтой. Chung-Sin их сургуулийн хэрэгэлсэн материал бусад сургуулийг бодоход харьцангуй их байдгаараа онцлогтой. Эрдэм шинжилгээний хувьд улсын болон дэлхийн топд ордог.Тухайлбал хөдөө аж ахуйн шинжлэх ухаан, ургамал амьтны шинжлэх ухаан, хийм, инженерийн материалын шинжлэх ухаан, биолог болон биохим, эмнэлзүйн эм, компьютерийн шинжлэх ухаанараа дэлхийд ашигласан материалын 1% нь тус сургуулийн судалгааны үр дүн байдаг.
Дээрх хоёр том мэрэгжлээс гадна хүмүнлэгийн ухааны хөгжил, нийгмийн шинжлэх ухааны анх дугаар хандлага, хүмүнлэг болон нийгмийн шинжлэх ухааны судалгааны төвд суур нэрсж байгаа сургууль юм. Чонсын их сургууль дижитал хүмүнлэг соёл болон соёлын хөгжил урлагийг шинжлэх ухаантай хослож хэрэгжүүлдэг. Урлагийн болон хүмүнлэгийн эрдэмтэд Чонсын их сургууль цугларах чухал газар болсон юм а. Шинээр зассан номын сан, олон төрлийн номтой, мөн компьютерийн лабораторитой зэрэг суралцах бүхэл тата нөхцлүүдийг бүрдүүлсэн байдгаараа онцлогтой. The newly renovated NCHU. Тус сургуулийн сүлжээний төв нь хотын дээд сургуулиудтай холбоо сүлжээ солилцох боломжтой. Доод зэргийн боловсролыг баттай өндсөрийг бий болгохын тулд орон нутгийн ахлах сургуулиудтай хамтран ажиллаж тэдний боловсролын эргэтгэж байдлыг хангаж байсан нь орон нутгийн ахлах сургуулиудад удирдлага болон сургалтын үйл явцад маш том түлхэц болсон. Харин хоёр ахлах сургуулийн сурагч нь тус сургуультай холбоотой байгаа бөгөөд 50-ны баруун зүгт оршдог төв 50-ны шинжлэх ухааны хүрээлэн, аж үйлдвэрийн хүрээлэн, нарийн техник технологийн хүрээлэнгүүдээс бий болж, ирээдүйд хамгийн сайн технологи төвтэй болсон. Чонсын их сургууль нь энд дүүргийн хамгийн шилдэг сургууль бөгөөд 50-ны шинжлэх ухааны салбар болон аж үйлдвэрийн үйлчилгээнд туслахад шин санаачлалын төв байгуулан 50-ны шинжлэх ухааны хүрээлэнд үйл ажиллагаагаа амжилттай явуулж байна. Хөтөлбөрүүд явагдаж бизнесийн байгууллагуудтай хамтран ажиллах боломжтой бөгөөд зорилго нь авиас чадварыг дэмжлэх үзүүлэх болон бас Тайваны төв шинжлэх ухааны хүрээлэнтэй хамтран ажиллаж байна. Чонсын их сургууль шинжлэх ухааны судалгааны хувьд маш сайн болоод хөрөнгө оруулж байгаа бөгөөд тунгуудахгүй тус сургуулийн бүтээгдэхүүнийг дэлхийн зах зээлд оруулах төлөвтэй байна. Олон улсын том сургуулиудын нэг нь болохын тулд Чонсын их сургууль олон улсын нийгэмд хувь нэмэр оруулж одоогоор 600 гаруй гадаад оюутан суралцуулж байна. Тус сургууль нь 200 гаруй гадаад магадлан итгэмжлэгдсэн их сургуультай гэрээ хийж хамтын солилцооны хөтөлбөрүүдтэй ажиллаж байгаа бөгөөд мөн маш олон үндэстнүүдтэй хамтран боловсролын талаар ажиллаж байна. Танаа намайг баярмаа гэдэг. Бидний нас энэ Чонсын их сургууль инженерийн чиглэлээр магистр сурдаг байсан байна. Энд дээд хоёр төшөлтөд сурч байгаа. За тэгээ манай сургуулийн орчин бол суралцах орчин нөхцөлийг маш сайн бүтээсэн гэдэг нь онцлог тийм. Ялангуяа оюутнуудад зориулсан лабораторио, тэгээд усан бассейн, нуур, номын сан зэрэг бол хамгийн сүүлийн техник технологиор хангалтсан гэдэгээр маш сонирхолтой байгаа. За тэгээ багш нарын хувьд бол багш нарын эдгэрх хувийн буюу 90% нь баруун нэгдээ сургуульд төгссөн. Доктор хамгаалсан гэдэгээр онцлог. За тэгээд миний хувьд бол хичээлийг хэвээр үздэг ч гэсэн бас багш нар англиар маш сайн ярьдаг болохоор суралцах хөвцөлд ямар нэгэн асуудал хэрэгжүүлж болохгүй. За тэгээд оюутны тэтгэлгийн хувьд бол манай сургуулиас сургуулийн төлбөрийн тэтгэлгийн зам оюутнаас сар болгоно өгдөг стипенд зэрэг хэрэгцээгаа зам оюутны маань өөрийн департаментаас бас сар болгоны мөнгөнд хэмжиж авах боломжтой. Тэгээд энэ нь оюутнуудад зориулагдсан усан тэтгэлэг бол маш сайн хамгаалагдсан юм бас маш том давуу тал байна. За тэгээд та бүхэн манай сургуулийг ирж зорж ирж саман суралцвал бас маш таалагдтай, маш найрсаг хүмүүс хамтны өгдөг авах болно гэж үзвээр зайлшгүй байлаа. Сайн байцгаана уу, намайг Анутер гэдэг. Би Чонсын сургуулийн бакалаврын чиглэлээр одоо төгсөөгөө суралцдаг байгаа. Би яг Чонсын сургууль 2012 онд ирж суралцсан бөгөөд одоогоор 4 жилдээ суралцж байгаа юм аа. Манай Чонсын сургууль нь 1940 онд байгуулагдсан сургууль бөгөөд маш урт хугацаанд төгсөн сургууль юм аа. Энэ сургууль нь маш урт хугацаанд төгсөө учраас бүх факультет, 8 факультеттэй 8 факультетд бүх бизнесийн чиглэлээр суралцах боломжтой байдаг. Сургуулийн амьдрах орчны хувьд болохоор оюутнууд түвээ ин төгсөн хэл суралцвал оюутны байранд орох зайлшгүй боломжтой байдаг. А манай оюутны байр нь эмэгтэй эрэгтэй гэж хоёр хуваагдсан байдаг бөгөөд та байрч хадаг. Оюутны байрыг хэмжээ маш том уушаад хэрэв оюутнууд төгсөөсөнийг одоо багцгүйсэн асуудал байхгүй байдаг. Сургуулийн кампус маань хэмжээгээр 50-аас маш хүнд ордог бөгөөд сургуулийнхаа кампус төр бүх юм байдаг. Одоо жишээ номын сан гэж сургууль төсөлтэй байдаг. Бүх ангид
ойлуудыг багтаа байр боломж сайтай байдаг. Тэгээд бас ойлуудыг хэрэв чөлөө цагаараа байх газар болох одоо нуур гэдэг голын эрэг дээр сууж бүгдээрээ хамт ангийнхаараа цуглах гэсэн бүх боломжуудыг бүрдүүлж ирсэн байдгаар. Тэгээд хамгийн гол асуудал манай сургууль дээр байрласан хот болох хажуун нь Тайванд маш амьдрах өсөлт зардаараа хамгийн боломжтой ордог газар. Тэгээд бас маш аюулгүй байдаг. Шүн орой эмэгтэй охтууд хэрэв гадаа гарч ямар нэгэн дэлгүүр өдр орыг гэвэл ямар ч санаатай хосол байхгүй маш аюулгүй очиг өгүүлсэн газар байдгаар. Тус сургууль өөр гадаад орны их сургуулиудтай хамтарж хамтарсан диплом хөтөлбөрүүд явуулдаг арамын онцлогтой. Онд сурдаг оюутнууд тус сургуулиас дахин сурах тэтгэлэг авдаг. Чонсин их сургууль нь олон улсын чуулгыг зохион байгуулахаас гадна газар тарааны үйлчлэхний газар Тайланд, Вьетнам зэрэг газруудад салбараа нээсэн. It established transnational research centers, cooperating with leading international universities and. Мөн түншлэн хөдөө аж ахуй болон биотехнологийн чиглэлээр дэлхийд тэргүүлэгч болсон төдийгүй боловсролын гадна мөнгөний асуудалтай оюутнуудыг халамжлан үйл ажиллагаа сургалтад явуулдаг. NCHU not only pursues academic excellence, but looks after students who have financial difficulties. Тайваны хамгийн бага төлбөртэй сургуулийн тэтгэлэгт хамгийн их сургуулиудын зардал ордог бөгөөд Чонсин их сургуулийн хувьд оюутнууд нь олон талаар тусалдаг. Жишээлбэл манай сургууль маш их клубтэй байдгаараа онцлогтойгоос гадна төгсөгчтэй холбоотой оюутны холбоо нь оюутнуудад туслах холбоо барих зэрэг бүхэл арга хэмжээг авч байна. Чонсин их сургууль нь Тайваны байнгын эрдэм шинжилгээний болон соёлыг дэмжих чухал үүрэгтэй сургууль юм. Future Outlook. Мөн түншлэн Азийн хамгийн сайн сургууль болохын тулд хичээнг ажиллаж байгаа бөгөөд 5-аас 10 жилийн дотор олон улсын топ сургуулийн нэг болохын төлөө амжилттай ажиллаж байна.